Уламжлал болгон зохион байгуулагддаг энэ өдрөөр их хөрсийн баярыг өгтөн Баян онгорсон мэдлэг дарганы тамгын газраас хөгжлийн бэрхшээлтэй 100 хүүхдийг баярлууллаа. Тус үйл ажиллагааны санхүүжилтийг Баян онгорын мэдлэг дарганы нөөц, сум мэдлэг дарганы нөөц хөрөнгөөс гаргаж бяцхан хүүхдүүдийг баярлууллаа. Өнөөдөр Баян онгор хот маань аймгийн мэдлэг дарганы нөөц хөрөнгөөс болон сум мэдлэг дарганы нөөц хөрөнгөөс хөрөнгө зарцуулж Баян онгор сумынхаа нийт 9 багийнхаа хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүдээс 100 хүүхдийг шагнаж бэлэг гардууллаа. Хөгжлийн бэрхшээлтэй 100 хүүхдээс гадна өмнөөс бэлэг гардуулах үйл ажиллагаа хийсэн тэр арга хэмжээний хэрэг. Тий, одоо манай байгууллага өөрөө нийт 60 гаруй алба хаагчтай. Тэгээ 60 гаруй алба хаагчдынхаа өөрсдөө хүүхдийг хүлээж авч бэлэг гардуулж тэднийгээ бас баярлуулах, тэднийхээ бас урлагийн тоглолтыг үзэж өглөө бас баярт үйл ажил болж туслаа. Дараа нь одоо Баян онгор хотод одоо хотоос төрж одоо алдар тхийн 1-2 одонд эхчүүддээ алдар тхийн одоогоо гардуулах үйл ажиллагаа болж өндөрлөө. Баян онгорсон мэдлэг дарганы тамгын газар хүүхэд бүр гэр бүлтэй аж аргалтай урайнд ор тэмдэглэж буй олон улсын хүүхдийн эрхийг хамгаалах өдрийг өгтөн байгууллагынхаа алба хаагчдын хүүхдүүдийг хүлээн авч хүүхдийн баярын бэлэг өгч баярлууллаа. Баян онгорсон алдар тхийн 1-2 дугаар одон гардаж явах 100 ээжэд Баян онгор аймгийн иргэдийн төлөөлөгчд урдын дарга Отхон баяр, аймгийн иргэдийн төлөөлөгчд урдын төлөөлөгч Юндэн Базар, аймгийн иргэдийн төлөөлөгчд урдын төлөөлөгч Засаг дарганы зөвлөх Нацаг Дорж, Баян онгорсон иргэдийн төлөөлөгчд урдын дарга Соронзон Баатар, Баян онгорсон мэдлэг дарга Мөнх Соёл, сум мэдлэг дарганы тамгын газрын дарга Насан баяр нар одон гардуулж хүндэтгэл үзүүллээ. Би өнөөдөр талбайгаар явсан, бас Мазата паркаар явсан. Мазата паркаар явсан. Тэмцээнүүдэд оролцсон уу? Явуулж байгаа. За. Өмнө жилийн хүүхдийн баярыг яаж тэмдэглэсэн бэ? Өмнө жилийн хүүхдийн баярыг хатантай болог яаж тэмдэглэсэн? Ер нь чинь хамгийн дуртай баяруудын нэг хүүхдийн баяр мөн үү? Бас цагаасар. За тэгээд нийт хүүхдүүдтэй бас тамгын газрын агчдар тандаад сэтгэлийн үйл ба. За та бүхэндээ маш их баярлалаа. Бас баярын мэнд хүргэе. Баян онгор аймаг хүүхдийн эрхийг хамгаалах өдрийг 63 дахь жилдээ хүүхэд бүр гэр бүлтэй аж аргалтай урайнд ор тэмдэглэн өнгөрүүллээ. Энэ жилийн их хөрсийн баярын өдрөөр Баян онгор аймгийн хэмжээнд 60 гаруй байгууллага 20 өртөөг ажиллуулан хүүхэд багчуудыг баярлуулахын зэрэгцээ байгууллагынхаа үйл ажиллагааг сурталчлан олон нийтэд таниуллаа. Энэ өдрөөр урлаг спортод амжилт гаргасан 300 сурагчдын парад, оюуны спорт шатрын үзүүлэлт тоглолт, автомашинг өдөр болгон зарлаж, арх тамхи хөдөлтөөлөхгүй зэрэг олон үйл ажиллагаануудыг хүүхдүүдийн чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг байгууллагууд хамтран зохион байгуулж хүүхдийн эрхийг хамгаалах олон улсын өдрийг хүүхдийн баяр хөөр цангасан өргөн дэлгэр тэмдэглэн өнгөрүүллээ. Дэлхийн нийтээр энэ жил 93 дахь жилдээ хүүхдийн эрхийг хамгаалах өдрийг зохион байгуулж байна. Монгол улс 66 дахь жилдээ энэхүү арга хэмжээг зохион байгуулж байна. Тэгээ Баян онгор аймгийн хувьд бол гэр бүл хүүхд залуучуудын хөгжлийн газар ерөнхий одоо чиглүүлэгч нь болж байгаа. Энд бүх хүний оролцоо байгаа. Тэгэхээр төрийн болоод төрийн бас байгууллагууд, аж ахуйн нэгж байгууллагууд, сайн санаад хүмүүс ер нь одоо хүүхдийн сайн сайхны төлөө харамгүй сэтгэлээр зориулж явж байгаа ийм сайхан хүмүүсийн хамтын дэмжлэг оролцоотойгоор мөн дээр нь орон нутгийн одоо удирдлагууд үнэхээр одоо энэ хүүхдийн гэр бүлийн залуучуудын сайн сайхны төлөө бодлогын түвшинд мөн үйл ажиллагааны түвшинд ч гэсэн байнга одоо дэмжиж байдгийн үр дүнд бид нар өнөөдөр Баян онгорчууд манд бүгдээрээ хүүхдүүдээ сайхан баярлуулж залуучуудаа цэнгүүж мөн ахмад настан өрөмжлөлт ээжүүдээ бас алдаршуулах арга хэмжээгээ зохион байгуулж байна. За энэ хүү арга хэмжээний үеэр бид нар нийтдээ нэг 60 гаруй байгууллагууд 20 өртөөг бий болгож хүүхдүүдэд баярлуулж уралдаан цэмцэн зохион байгуулж мөн одоо өөрсдийнхөө үйл ажиллагааг сурталчилсан. За мөн 86 байгууллага болгон одоо 6 бэлэг буюу нийтдээ 500 хүүхдэд одоо бэлэг өглөө. За мөн одоо урлаг спорт сургалтын амжилт гаргасан 300 хүүхдийн одоо хүндэтгэлийн парад явлаа. Мөн одоо спортын урлагийн газар маань одоо үзүүлэх тоглолтуудыг зохион байгууллаа. Боловсон соёл урлагийн газар маань бас шатрын хүүхдүүдийн оюуны спортыг бас хүчээр сорж олон нийтийг бас тэр дундаа хүүхэд багчуудыг энэ захим орчноос зүтгэлзэх тийм ээ ухаалаг одоо энэ оюун ухааны хаан болсон шатарт дурлуулах энэ сэдлийг төрүүлэх зорилгоор бас 120 хүүхдийн үзүүлэх тоглолт хийлээ. Гэх мэтчлэнгээр мөн одоо худалдаа үйлчлэгээ зохион байгууллаа. Дээрээс нь Баян онгор сум маань загнаж гаргаад автомашингүй өдөр, арх тамхи худлаахгүй өдөр болгосон нь бас их онцлог байгаа.
Мөн олон сайхан үр хөвгөт төрүүлэн тэднийг эрүүл их мэдлэг боловсралтай өсгөн хүмүүжүүлж их хүний ариун нэр хүндийг өндөр төргөж яваа ээжүүдийг алдаршуулан баяр хүргэлээ. Натаа Баянгар аймгийн Бөмбөрсөн Улаанбаатарт 20 жил болоод эргээд нутагтаа ирсэн. Одоо 70 настай. Би 9 хүүхэдтэй. Үрдээ хүн жаргалтай гэж үнэн байдгийг бол би үзэж яваад. Өргөмжлөлтөөж. Одоо энэрэлтэйж, хүндтэйж гэх мэтлэнгийн одоо ээжүүдийн авдаг шагналуудыг л удаадараагаар авдаг. Одоо их баяртай явдаг да би. Өвчин байна. Энэ хүүхдийн баярын өдөр ингэ сайхан ингэ шагнал авсандаа их баяртай байна. Миний өөрөө нутаг ус болоход Төв аймгийн Жаргалт сум юу эргээ. Тэгээ насаараад энэ нутагт амьдэрч баацаан суманд одоо ийм хүнд хүчээр ажил хийж тийм ээ. Мэргэжил нэг байж одоо ингээд аймагт ирж өндөрлөд одоо ингээд сайхан шагнал авсандаа их уран байх баяртай байна. Өөрөө ашигтай одоо энэ аймгийн төлөвийн зөвлөл та бүгд нэгсэн халуун баярснаа татгалж байна да. Арчлын нийгмийн төдий хөгтөн зэзэг хотооны байгууллагад 20 хэдэн жил ажиллаа. Энэ нийгмийн төр засгийн өндрөөр өнөлж хэрэгүний тэмдгээр шагнасанд нь хязгааргүй их баярлж байна. Төр засагдаа баярлж байна, өр хөгттэй баярлж байна, хамт олондоо баярлж байна. Үе үеийн хамт олоннуудаа бүгд нь баярлж байна. Сайн үлсийг санаачлагч харжуул компани нь аймгийн уугуул иргэдийн үүсгэн байгуулсан нөхөс сэргээлтийн чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг аж ахуй нэгжүүдийг дэмжих, хамтран ажиллах замаар орон нутгаа хамтран хөгжүүлэх, тэдний эрх ашигыг илэрхийлэх, нийгмийн оролцоог идэвхжүүлэх, орон нутагт ажлын байр нэмэгдүүлэх зорилготойгоор үйл ажиллагаа явуулдаг харжуул компани нь нийгмийн хариуцлагын хүрээнд олон үйл ажиллагаануудыг зохион байгуулдаг гэлээ. Энэ удаад хүүхдийн эрхийг хамгаалах өдрөөр хүүхдүүдэд гарын бэлэг гардууллаа. Тус үйл ажиллагааг жилбэр уламжлал болгон зохион байгуулдаг бөгөөд энэ жил 100 хүүхдийг баярлуулж тэдний баяр дээр баяр нэмлээ. За юуны өмнө нийт Монголынхоо эхчүүд болон бяцхан үрстэй их хурсын баярын мэндийг хүргье. Сайхан баярлалаа гэж хүсэн ирээё. За манай харжуул компани нийгмийн хариуцлагын хүрээнд жил болгон их хурсын баяраараа энэ ямар нэгэн албан байгууллага нийгмийн ямар нэгэн арга хэмжээнд оролцож чаддаггүй гоцрогддог тийм нөгөө нийгмийн эмзэг давхаргын хүүхдүүд бидэг болгож гардуулдаг байгаа жил болгон. Тэгээд ер нь бол манай харжуул компани аливаа нэг нийгмийн хариуцлагын хүрээнд зохиогдож байгаа арга хэмжээ болон буйны ажил, хандив тусламжийн ажилд бол маш идэвхтэй оролцдог байгаа. Үүний нэг тод жишээ бол жил болгон одоо энэ их хурсын баяраар 100 хүүхдийн бэлэг гардуулдаг энэ ажил одоо өрнөд үргэлжлээд бэлгийн тараагаад явж байна. Харжуул компани хөдөлмөр халамж үйлчлэгээний газартай хамтран ажиллаж бэлэг хүүхдүүдээ сонгохдоо өрхийн хөгжлийн хөтөлбөрт хамрагддаг нийгмийн дэмжлэг туслалцаа зайлшгүй шаардлагатай олон үр хүүхэдтэй айл өрхүүдийн хүүхдүүдийг сонгон авсан байна. Ингэснээрээ олон сайхан үр хүүхдүүд эцэгчүүдийг баярлуулсан нүдэ олсон үйл ажиллагаа боллоо. 6 сарын 1-нд их хурсын баярын өдрийг тохиолдуулан хөдөлмөр халамж үйлчлэгээний газар бол энэ харжуул хязгаарлалтын хувьцаат компанитай байнгын хамтарч ажилладаг. Уг харжуул хязгаарлалтын хувьцаат компани маань жил болгон одоо их хурсын баярыг тохиолдуулан зорилт бүлгийн хүүхдүүд буюу эмзэг бүлгийн хүүхдүүдэд бол бэлэг гардуулдаг ийм үйл ажиллагаа маань өнөөдөр ингээ болж өнгөрлөө. Энэхүү үйл ажиллагаанд идэвхтэй оролцсон хүүхдүүдэд маш их баярлалаа. Мөн одоо энэ харжуул компани хязгаарлалтын хувьцаат компани нийт ажилчин албан хаагчд болон нийт одоо сайн улсын аянд нь үргэлжийн одоо сайн сайхан байх болтугай гэж хүсэн өрөөё. Тэгээд энэхүү зорилт бүлгийн хүүхдүүдийг ямар аргаар яаж сонгож байна гэхээр өрхийн хөгжлийн хөтөлбөрт хамрагддаг нийгмийн дэмжлэг тустай зайлшгүй шаардлагатай үр хэрэгтийг сонгохоосоо гадна хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүдийг сонгодог. Урьд жилүүдэд бид нар бол яг гэхээр хүртээмжтэй байдлаар нь бэлгэд сонгохдоо хүүхдүүдийг бол нэг өрхийн нэг хүүхдийг сонгодог байсан бол энэ жил арай онцлог нэг өрхөд 3 буюу түүнээс одоо доош насны хүүхдтэй 14-өөс доош насны хүүхдтэй олон хүүхдтэй эцэг эхчүүдийг бол хамруулж гэр бүлийнх нь бүх хүүхдүүдийг баярлуулсан нь бол маш их онцлог байлаа. Ингээд дараа жилдээ энэхүү компани маань байнга ивент итгэж бид бүхэн энэ 6 сарын 1 буюу их хурсын баярын өдөр хүүхдүүдийг баярлуулах энэ үйл ажиллагаа маань тасралтгүй явагдах болтугай гэж хүсэн өрөөё. Баярын минь төргий. Баярлаа. Маш их баярлж байна. Тэгээд жил болгон баярлуулдаг хөрс ахтаа баярлаа.
Баянгур аймгийн нэгдсэн эмнэлгийн төрөх тасаг шинээр мэндэлсэн бяцхан өрсөд болон энэ өдөр эмнэлэгт хэвтэн эмчлөөж буй хүүхэд эцэгчүүдэд бэлэг гардууллаа. Баянгур аймгийн шилдэг татвар төлөгч байгууллага R&B компани нь жилбэрийн 6 дугаар сарын 1-ний өдөр буюу олон улсын хүүхдийн эрхийг хамгаалах өдрөөр эмнэлэгт хэвтэн эмчлүүлж байгаа хүүхдүүдийг баярлуулдаг уламжлалтай байна. Манай компанийн хувьд жил болгоноос уламжлуулан зохиодог нэг ажлын маань нэг Баянгур аймгийн төрөх төвч байгаа их хөрсийн баяраар баярлж чадах байгаа инкривацсан өрсөдтэй бас бэлэг гардуулах нэгэн ажил байдаг. Энэ ажил манаас манай компаниуд 6 дахь жилдээ уламжлуулан зохиогдож байгаа юм ажил байгаамаа. Тэгээд бүх инкривацсан өрсөдтэй эрүүл нэг сайн сайхан хүн өгсөн эргээд урт удаан улс их орондоо ихийг хийж бүтээсэн сайн болцоог өгсөн эргээд энэлгийг гардуулж байна. Баяраар ирж бэлэг өгсөн та бүхэндээ баярлалаа. Шиг баярлалаа. Сайхан эмчилж гисэн эмчнэр даан гэсэн маш их баярлалаа. Өнөөдөр ингээд хүмүүс ирж хүүхдэд бэлэг өгсөн маш их баярлалаа. 6 сарын 1 их хөрсийн баярын мэнд хүргэе. Бус хүмүүстээ. Тэгээд ийм гоё бэлэг өгөөд хүүхдэд айгүйх баярлсан. Тэгээд бас эмнэлгийнхаа хамт олон сайхан эмчилгээгээ бүр гатгаатай амар муу ирсэн хүүхдгээ сайхан болоод эмнэлгийнхаа хамт олон хүмүүст нь их хөрсийн баярын мэнд хүргэе. За баярлалаа. Хонгор нутгийн ард иргэдийн төлөөлөл 6 дугаар сарын 5-ны өглөө 6 цагаас 9 цагийн орчимд Охтонтой болгын доторх хогийг болон ойр орчмын хогийг цэвэрлэлээ. Тухайн хогны 80% гялгар уут хувцар сав эзлэж байна гэдгийг цэвэрлэгээнд оролцогчид хэллээ. Гялгар уут нь маш олон жилийн хугацаатаагаар устж алга болохгүй байгальд үлдэж ойр орчмоо бохирдуулж байдаг. Тиймээс иргэн бүр байгаль ихтлгийг хайрлаж хогоо хаяхгүй байх нь чухал юм. 9 эрдэнэ цаг дээр худалдаа 8 эрхэлдэг хувийн хвшлүүд болон хувь хүмүүс өөрсдөө санаачлаад Охтонтой өвлөг дээр байгаа энэ хог нийтээ тэмцэх мөн иргэдийн энэ хумцартай үйл явдалтай явдлыг бол одоо засах зорилгоор хүмүүс өөрсдөө санаачлаад өнөөдрийн энэ үйл ажиллагааг зохион байгууллаа. За өнөөдрийн энэ үйл ажиллагааг хэдийгээр цөөхөн ирсэн боловч маш үр дүнтэй ажиллалаа гэж бодож байна. За энэ үйл ажиллагаа ч гэсэндээ одоо цаг агаар ягаачгүй байна тийм ээ. Хавар одоо зуны ихэнх сард ингэж үйл ажиллагаа зохион байгуулж байгаа юм чинь манай иргэд бол нэг үеийн бодвол одоо байгаль хамгаалах одоо сэтгүү бол маш зөв сууж эхэлж байгаа юм байна гэж би ойлгож байна. За тэгээд цаашид бол одоо манай аймгийн иргэд бол энэ Охтонтой булгаас ирж ус авдаг. За үүгээрээ бол одоо өөрсдөө бол энэ усаар одоо тэтгэж байгаагийн хувьд бол энэ үйл ажиллагаанд бол цаашид бол идэвхтэй сайн оролцсон байгаа гэж найдаж байна. Тэгээд энэ үйл ажиллагаанд ирсэн Баянгур сумын цэг дарга орлогч Соронзон болд хогтын өрүүлжлэгийн газрын дарга баясгалан байгаль хамгаалагч Бантхүү их богдын байгалийн зөвтөлбөрт газрын тусгай хамгаалалттай газрын захиргааны мэрэгчлэлт наран цэцэрлэлт ах эднэр бол ирж одоо уг үйл ажиллагаанд оролцож бас өөрсдөө хувь нэмрээ оруулсанд бол бас баяртай байна. Цаашд бүгдээрээ одоо энэ Охтонтой өвлгөн бол цэвэр цэмцгэр байлгах үүнийхээ үр дүнд бол бид нөр өөрсдөө ч гэсэндээ эрүүл саруул бидний үр өгч гэсэндээ одоо эрүүл саруул мөн байгаль хамгаалах тал дээр бол одоо зөв сэтгүүгээ авна гэдэгт одоо найдаж байгаа. Баянгур аймгийн ард иргэд Охтонтой булгийн аршааныг ходоо дотор болон эмийн журмааруулж ундамсандаа хэрэглэсээр ирсэн. Мөн ард иргэд хүүхэд багчуудынхаа чөлөө цагийг зөв боловсон өнгөрүүлэх агаар салхинд гарахтаа очдог газрыг нэгэрлээ. Тиймээс Охтонтой булаг төвөн голоо хайрлан хамгаалж хог хаягдлыг байлгах нь иргэн бидний үүрэг юм. Үүнийг ойлгож ухамсарласан Хонгор нутгийн иргэдийн төлөөлөл хэсэг хүмүүс найз нөхдийг уриалан энэ удаад тус газрын хог хаягдлыг цэвэрлэлээ. За бид нар бас өөрсдөө санаачлагаар ирж хог цэвэрлэлээ. Тэгээд дийлэнх нь бол одоо галгар уут байлаа. Бараг 99% нь галгар уутын юу гэж хэлэхэд ерөөсөө хэлцэхгүй байна. Тэгчээд бид нарыг одоо хог цэвэрлэхэд удирдлагууд бас их дэмждэг юм байна. Бид нар одоо өнөөдөр л ингээд санаачлагаараа ирж цэвэрлсэн. Бас дээр улсууд бас ирж цэвэрлсэн гэж хэлсэн шүү дээ. Тэр нэг залуу уриалаад тэгээд гүүр хүртэл цэвэрлсэн гэдэг. Тэгээ бид нар болохоор өглөө ажлын бос цагаар салхилдаг цагаараа гэж удаад өглөө 6-аас 8 хүртэл гэж цэвэрлсэн. Тэгээ энэс хойш бас цэвэрлэл ах сонирхолтой бас 7 хоногт нэг удаа бас ирээд хэдүүлээ цэвэрлэжээ гэж яриад найз нөхдийн хүрээндээ тэгж яриад цэвэрлэлээ. Хог бол маш их байла. Одоо өгсөн нохой, адуу
бас өхөр мөхөр хүртэл айгүйх байлаа. Тэгээд тэр мэрийг хачуулсан. Тэгээд хог цэвэрлэгээний газраас бас ирж цэвэрлж явах үед бас ирж очиж мочдөг юм байна. Бас их зүгээр юм байна. Ингээд ирээд усын нууж байгаа юм чинь бас орчинд нь бас жоохон цэвэрхэн баймаар байна. Тэгээд ганцхан ингээд одоо ингээд булаг тойрсон хүрээндээ л ингээд цэвэрлээд ахаар хэдүүлээ бас жоохон халаа цаашаа бас гол мол руу нус очоод одоо тэгээ зөндөө олон улсууд ингээд гүйчж олгол дээр очоод бэлтгэл дасгал хийгээл тэгээд авах юм. Тэгэхээр ч одоо бас тэр хорчин тойронд нь цэвэрлээд ахад бас тий бас тодорхой хэмжээгээр бас хөрхэн цэвэрлэгдээд баймаар юм байна. Тэгээ хэдүүлээ бас 7 хоногт өглөөд зүгээр нэг агаар салхилж байгаа үедээ л цэвэрлж чимэр юм байна шүү дээ. Заавал нүсэр ажил болгоод ингээд зүгээр нэг бүтэн өдрийг аваад ажлынхаа цагийг хумслаад ингэх шаардлага бол бас баймааргүй юм байна. Бид нар ч өглөө 6-аас ирсэн тэгэл 8 хүртэл цэвэрлэе гэж яриад өнөөдөр харин нөгөө хогийн машин энэ ирсэн үед бас баг сүрхчүүд. Тэгээд цэвэрлээ. Баянгар сумдын төгсөлтийн аргачлалд хамрагдсан өрхүүдийг төгсгөх цаашид өөрсдөө бие даах төгсөлтийн үйл ажиллагаагаар дамжуулан дэлхийн зам болон төрийн байгууллагын хэрхэн уялдаа холбоотой ажиллаж ямар үр дүн өөрчлөлт гарч байгааг иргэдэд таниулах, бусад өрхүүдэд нөлөөлөх, мөн цаашид анхаарч сайжруулах зүйлээ дүгнэх зорилгоор Бөмбөр Бууз цагаан Баян цагаан сумдын төгсөлтийн хөтөлбөрийн өрхүүдийн төгсөлтийн баярыг зохион байгууллаа. Тус төгсөлтийн баярт нийт төлөвлөсөн ёсоор 70 өрхийн 140 хүн оролцох байснаас нийт 3 сумын 60 өрхийн 127 хүн оролцлоо. Мөн хэрэгжүүлэгч багийн 3 сумын 22 гишүүн оролцсон байна. Тус ажиллагааны нээлтийн үйл ажиллагааг Баянгар 2 орон нутгийн хөтөлбөрийн менежер Орхон Чимэг, Бууз цагаан сумын засаг дарга Алтан цэцэг, Бөмбөр сумын иргэдийн төлөвлөгч Турлын дарга Баатар, Баян цагаан сумын засаг дарга орлогч Инхүү Эрнэр аль ёсоор эхлүүлсэн юм. Хөтөлбөрийн ёсоор дэлхийн зөнгөд төгсөлтийн аргачлалд хамрагддаг өрхүүдийн үр дүнг харуулсан видеог үзүүлж сумбарын хэрэгжүүлэгч багийн тайлан тавигдсан юм. Тухайн орон нутагт хэрэгжүүлэгч баг нь үнэхээр сэтгэл зүрхээ зориулан сайн ажиллаж байгаа нь тайлангаас харахад харагдаж байлаа. Мөн тус сумын удирдлагуудад төслийн аргачлалд хамрагдсан өрхүүдийн хийж хэрэгжүүлсэн ажлуудыг уг тайлангаар төрийн оролцоо бүхий нийгмийн халамж, хөдөлмөрийн мөн дэмжлэг тусалцааны зүгээс хэрхэн яаж хамтарсан талаар илүү сайн гаргаж тайлагнаж байлаа. Өнөөдөр бид өрхийн хөгжлийг дэмжих 36 сарын хугацаанд 2015 оноос эхэлж хэрэгжүүлсэн төгсөлтийн цогц аргачлал буюу өрхийн хөгжлийг дэмжих цогц хөтөлбөрийнхөө хаалтын одоо бүсчилсэн 2 дахь үйл ажиллагааг Бууз цагаан сум зохион байгуулж байна. За Бууз цагаан сумд Баян цагаан болон Бөмбөр сумд мөн Бууз цагаан сумын энэ өрхүүд төгсөлтийнхөө баярт оролцож байна. За төгсөлтийн үйл ажиллагаанаас дүгнээд хэлэхэд энэ хөтөлбөр хэрэгжснээрээ орон нутагт зорилго тэмүүлэлттэй болсон амьдрах арга ухаанаа олсон ирээдүйн мөрөөдөлтэй болсон ийм гэр бүлүүд үлдчихээн, чадварчсан гэр бүлүүд. За мөн үүний хажуугаар орон нутгийнхаа зорилт бүлийн иргэдтэй, өрхүүдтэй хэрхэн яаж ажиллах вэ гэдэг арга зүйгээ олсон хэрэгжүүлэгч баг төрийн албан агчд үлдэж байна. Мөн бидний одоо дунд дэлхийн зам Баянгар 2 хөтөлбөр орон нутгийн төрийн байгууллага, орон нутгийн иргэдийн хооронд бий болгосон урт удаан хугацааны түншлэл маань амжилттайгаар үлдэж байгаад бид туйлын их баяртай байна. Тэгээд төгсөлтийн үйл ажиллагаанд хүрэлцэн ирсэн нийт өрхүүд, хэрэгжүүлэгч багийн гишүүд, хянан зөвлөгч нар орон нутгийн нийт ард иргэдтэй төгсөлтийн баярын мэндийг хүргэж та бүхэнд хамгийн сайн сайхан бүхнийг хүсэн өрөөё. Би Бөмбөр сумын нийгмийн бодлогын мэрэгчлэлтэн хийдэг. За хэрэгжүүлэгч багт манай сумаас 21 өрх хамрагдаад өрхийн хөгжлийг дэмжих цогц хөтөлбөрт хамрагдаж байна. За үүнээс бид нар 3 жилийн хугацаанд 21 өрхөөс 6 хүнийг ажлын байранд зуучилж 5 хүнд хүнс тэжээлийн дэмжлэг олгосон байгаа. За 3 өрхөд болохоор хинзэн болон орон нутаг хамтраад гэр олгосон. За мөн өрхийн жилийн төлөвлөгөө гаргаад төлөвлөгөөгөө улирал тутамдаа тайлагнаад хурлаараа батлуулаад явдаг байгаа. За тэгээд өрхүүдээс санал аваад тухайн улиралдаа ямар сургалт авмаар байна гэсэн санал аваад үүнийхээ дагуу хэрэгжүүлэгч багаараа хамтраа сургалтыг зохион байгуулдаг. За мөн хэрэгжүүлэгч багийнхаа гишүүдийг төлөвчдийн семинар болон намрын ургац хураалтын үеэр үзэсгэлэн худалдааг мөн зохион байгуулдаг байгаа. Энэ үйл ажиллагаагаар дамжуулан дэлхийн зүүн олон улсын байгууллага нь өрхүүдийг өрхийн чадамж дээр нь тулгуурлан тэдэнд туслах, хэрэгтэй тоног төхөөрөмжөөр дэмжлэг үзүүлэх зэрэг бодиттой үр дүнгуудыг үзүүлж чадсан байна. Уг үйл ажиллагаанд хамрагдсан өрхүүдэд төгсөлтийн үнэлгээ хийхэд нийт 153 өрх амжилттай төгсч чадлаа.
Энэ үеэр тус өрхүүдийн өөрсдийн хийсэн бүтээлүүдтэй танилцаж, үзэсгэлэн худалдааг зохион байгуулж, сумын ард иргэдэд сурталчлан таниулах, зарж борлуулах үйл ажиллагааг явууллаа. Мөн төгсөлтийн аргачлалд хамрагдсан өрхүүдийн дунд нөхөрлийн цагаар гар бөмбөгийн тэмцээнийг зохион байгууллаа. Харин хаалтын арга хэмжээний үеэр тус сумны шилдэг өрх, шилдэг хэрэгжүүлэгч баг хамтран ажилласан хянан зөвлөгч ажилтнуудаа шагнал гардуулах үйл ажиллагааг зохион байгууллаа. Энэ удаагийн шилдэг хэрэгжүүлэгч багаар бөмбөр сум шалгарлаа. Шилдэг хэрэгжүүлэгч багийн гишүүдийг Улаанбаатар хотод туршлага судлах, аялалд оролцох, хувь хүний хөгжлийн сургалтанд оролцох ихээр тус шагналаа. Шилдэг өрхөөр Буцаан сумаас Баатар, Бөмбөр сумаас Бүжин лам, Баян цагаан сумаас Өлзөх шиг нар тус шалгарч төгсөлтийн арга хэмжээ амжилттай зохион байгуулагдаж өндөрлөө. Энэ орон хөгжил хөтөлбөрт би 15 оноос хойш манай өрхөө одоо 3 жилийн хамт ажиллаж байгаа. Энэ хүрээнд бид бас манай өрхөд их өөрчлөлт гарсан. Тэгээд энэ хамтран ажилласан энэ орон хөгжил хөтөлбөрт хамтран ажилласан сумын засаг дарга тамгын газар орон нутгийн 2 хөгжил Баянгар 2 хөгжил хөтөлбөрийн хамт олон энэ нийт энэ өрхүүдтэй баярч талбараар илэрхийлж байна. Дэлхийн зүйд орж одоо ийм сайхан хамт олонтой болж хажуугаар нь одоо малын туслах дэмжлэг аваад маш их сайхан байгаа, сэтгэл хангалуун сайхан байгаа. Сайн байцгаана уу? Намайг Аруна гэдэг би Буцаан сумын өргөл олсон эмэгтэй байна. Тэгээд энэ өрхийн хөгжлийн дэмжлэг зохицуулах гэсэн энэ тэмцээнд энэ төгслийн үйл ажиллагаанд оролцож явахдаа одоо волейболын тэмцээнд баг болж оролцсон. Тэгээ энэ юунд болохоор 3 сум оролцсон байгаа. Баян цагаан, Бөмбөр, Буцаан гэсэн 3 сум оролцсон байгаа. Эндээс энэ багийн юусуудаас Баян цагааны баг их сайн багууд байлаа. Тэгээд манай баг ерөнхийдөө бас дараачийн шатанд явж байлаа. Тэгээд бид нэр өрхийн хэдэн бүлгүүд нийслэл нэг баг бүрдүүлээд амжилттай оролцлоо. Нэг хожигдоод 3 дахь баяранд орсон байгаа. Тэгээд энэ тэмцээн ер нь энэ үйл ажиллагаанд оролцсноор бид нэр сайн хөгжсөн спорт урлагтаач гэсэн айгүй амжилттай сайн оролцсон. Тэгээд энэ дэлхийн зөнгийн үйл ажиллагаа амжилттай сайн төгсөө сайн чадварсан байгаа. Тэгээд энэ дэлхийн зөнгийн үйл ажиллагаа улам сайн цаашаа үргэлжлэх болтугай. Бид бүхэнд маш буян болсон шүү. Та бүхэндээ маш их баярлалаа гэж хэлмээр байна. Дэлхийн зөн зохиц хөтөлбөрт хамрагдаад 15 оноос хойш тасралтгүй 3 жил яваад. За манай гэр бүл болохоор оюутлын төслөөр тусалцаа аваад тэгээд одоо яаж байна? Маш их манай гэр бүл хөгжсөн, төлөвшсөн. Одоо би өөрөө энэ оюутлаараа маш их орлого олж амьдрал ах уйда баяр баясгалаар дүүрэн амьдарч байна. За би ингээд одоо энэ 17 оны сүүлчээр Улаанбаатар хотод бас оюутал хийж маш их юм сурч өөрийгөө хөгжүүлсэн. Намайг Буцаан сумын Баянгар аймгийн Буцаан сумын Хаянгэргийн цэрэн дэрж идэг. Би энэ дэлхийн зэн 2 хөтлөөрт 2015 оноос өдийг хүртэл 3 жил оролцсон. Тэгээд би миний амьдралд одоо энэ дэлхийн зөнгийн хөтлөөрт хамрагдсанаар миний амьдралд бас айгүй сайхан өөрчлөлт ирсэн. Их чиг юмд хийлээ. Их чиг бас ард түмэн өөртөө гэр орон амьдрал авах гэдэг бол бас их тусдим болсон. Дэлхийн зөнгөөс надад энэ хөтлөөрт хамрагдсанаар надад можны хүрээ арамыг багж өгсөн. Одоо миний өмнө байж байгаа энэ хэрэгцээний төлөвлөлтийг бүгдийг би өөрөө хийсэн. Энэ хөтлөөрөөр би бол бас их тустай дэмтэй бас хүмүүсийн хаяг олсон юм болсон болов уу гэж би дотроо бас бодож явд юм аа. Ер нь одоо захиалга хэр байна одоо орон нутагт өөр одоо энэ төрлийн үйлдвэрлэл эрхэлж байгаа өрхүүд танаас өмнө хэр олон байгаа? Тэгвэл энэ үйлдвэрлэлийг дэмжиж байгаа байх нь би. Гэхдээ манай сум бол захиалга бол их бий. Энэ захиалга бол ер нь байнга л байдаг. Би Баянгар аймгийн Бөмбөр сумын суманд ажилладаг дэлхийн зөнгийн сайн дурын ажилтан хянан зөвлөх эмэгтэй гэдэг хүн байна. За миний хувьд бол энэ өрхүүдтэйгээ хамтран ажиллаж энэ 3 жилийн хугацаанд өрхийн хөгжлийг дэмжих зохиц хөтөлбөрийн хүрээнд өрхүүдийн одоо сайн сайхны төлөө ажиллаж байгаа юм аа.
За сайн дурын ажилтан гэдэг бол одоо бүхнийг сайн сайхны төлөө өөрийн одоо сурч мэдсэн, өөрийн сонссон, өөрийн одоо хийж чаддаг бүхнээ бусдад түгээн дэлгэрүүлж, бусдыг одоо бусдтай хамтран суралцах, бусдаас суралцах ийм үйл ажиллагаанд бол одоо өөрийгөө дайчлан ажиллаж байгаа ийм сайн дурын ажилтан хүн байна. Сайн дурын ажилтангууд бол ер нь өөрийн мэдж байгаа сурч байгаа зүйлээ бусдад түгээн дэлгэрүүлснээр бол маш их үйлсийг бүтээж байгаа гэж би үздэг. Ингэж нэрээ хүүхэд залуучууд мөн одоо өөрийн одоо хүрээлж байгаа бүх хүмүүст бол өөрийн сурч мэдсэн зүйлээ ярьж өөрийнхөө сурч мэдсэн зүйлийг түгээн дэлгэрүүлж яах гэдэг бол маш сайн үйлсээ гэж боддог. Ингээ сайн дурын одоо үйлсдэнгүүд одоо олон байх юм бол нийгэмд одоо ажилгүй ямар нэгэн зорилгогүй байгаа хүмүүс зорилготой болж ингэж бас сайн үйлийг бүтээх зүйтэй гэж би одоо бас уриалж байна. Та бүхэн өнөөдөр амгалан айлтгая. Тэгэхээр өнөөдөр бол бас дэлхийн байгаль хамгаалах одоо дэлхийн өдөр болж байна. Тэгэхээр байгаль орчны салбарын байгууллагууд одоо хамтран аймгийн засаг даргын үйл ажиллагааны хөтөлбөр болоод аймгийн эдийн засгийн нийгмийн хөгжил хүнсний чиглэлд байгаль орчны талаар дэвшүүлсэн зорилтуудыг хэрэгжүүлэхийн тулд одоо сар бүрийн энэ тэмдэглэлтүүдүүд хариуцсан одоо тэмдэглэдэг байгаа. За энэ удаагийн 6 дугаар сар 11 дугаар сарыг бол манай их богдын байгалийн зохицуулалт газрын хамгаалтын захиргаа хариуцсан зохион байгуулгаар байгаа. За ингээд энэ ажлын хүрээнд бидний байгаль орчны салбарын байгууллагууд одоо байгаль орчин аюулгүй жуулчлалын газар, аймгийн засаг даргын дэргэдэх гадаад харилцаа аюулгүй жуулчлалын алав, гүн цагаан орон нуурын цав газрын захиргаа, бус цаг өөр орчин шилгээний газар, сум дондын айн гэсэн ийм 6 байгууллагууд хамтран одоо 6 дугаар сард болох байгаль орчны тэмдэглэлтүүд болох дэлхийн байгаль хамгаалалт өдөр, хүрээлэн буй орчны өдөр гэсэн энэ өдөр 6 сарын 5-нд зохиож байгаа. За мөн 6 сарын 17-нд дэлхийн ганц төлөвчдийн одоо бууруулах олон улсын өдөр болдог. Эдгээр өдрүүдийг тохиолдуулаад одоо бас тэр одоо ажлын гэрбүүн гаргаад байна. За энэ ажлын хүрээнд бол бид нэр одоо салбарын нийт сумдын хэмжээнд одоо байгаль орчноо хог хаягдаас цэвэрлэх, за мөн одоо сурагчид болоод ард иргэдэд экологийн боловсруулах энэ ажлуудыг бол одоо тодорхой төлөвлөгөөний дагуу хийж байна. За ингээд манай байгаль орчин жуулчлалын яамны хаяа их богдын байгалийн зохицуулалт газар нь 2008 онд байгуулагдсан одоо 10 дахь жилдээ үйл ажиллагаа явуулж байгаа. Улсын тусгай хамгаалалттай газрын хамгаалтын захиргаа байгаа. За манай хувьд бол хангаа нуруу, за их богдуул, говийн чиглэлд одоо тусгай хамгаалалттай ажиллагааг бол хамгаалдаг ийм байгууллага байгаа. За ингээд манай мэргэжилтнүүд бас өөрсдийнхөө чиглэлээр одоо давж мэдээлэл хийнэ. Энэ их богдын гэдэг маань өөрөө Баянгор аймгийн сүүл дуулаараа энэ хамгаалтын захиргааг нэрлээд одоо 10 дахь жилдээ үйл ажиллагаагаа явуулж байна. Тухайн тусгай хамгаалалтын газарт бол одоо говийн хэсгийг хамарсан 523 мянган га газар, говийн их тархан заацдаг газрыг хамарсан 535 мянган га газар байж байна. За их богд уул орчмыг тойрсон 4 сумыг дамнаа оршдог их богд уул орчмыг тойрсон 262 мянган га газар, хангаан нурууны өмнөд хэсэг Эрдэнэ цогт галуут сумдын 288 мянга га газрыг, усны их бүрдэх айса бүхий газар гэдгээр нь зав өдрийн голын 117 мянга 500 га газрыг ингээд нийтэд нь хариуцсан хамгаалдаг. За байгалийн нөөцийн хувьд бол нийт Баянгор аймгийн нийт ойн сангийн одоо 70-80%-ийг, говийн хэсэгтээ бол 80%-ийг ингээд эзэлж байж байгаа. Амьтны хувьд бол одоо нэм ховордож болцсохгүй гэсэн юм биологийн төрөл зүйлийг хамгаалах үйл ажиллагааныхаа төлөвлөгөөнд оруулах ингэж үйл ажиллагаагаа явуулж байгаа. За ургамал мөн адилхан авахгүй одоо 133 төрөл зүйлийн одоо нэм ховор ургамал бүртгэгдсэн байдгаас манай дээр бол одоо нэг 35 зүйл ургамал нь одоо бүртгэгдэж явж байна гэсэн юм судалгаанууд бол байж байгаа. За 2000 менежментийн төлөвлөгөө бол 5 жилээр төлөвлөө явдаг. Энэ жилийн хувьд одоо дуусч байна. Дараа жилд энэ урд хийгдчихсэн менежментийн төлөвлөгөөнөөс дутагдaltaй тал юу вэ? Зас залруулах юм юу вэ? Юунд илүү их эрсдэл дүртэмхий байна вэ гэдгийг МЭТ болон КАП Мирадик програмыг хослуулсан юм дээр бол ажиллаад ингээд явж байна. Миний нэг бүрүүсрэн гэдэг их богдын байгалийн зохицуулалт хамгаалалт захиргааны хяналчлалт хуулийн хэрэгжил тавьсан мэжнэр ажилладаг. Манай улсын цэцэн хамгаалтад 4 байгалийн зохицуулалт газар хамгаалдаг. Үүнд болохоор гардаг зөрчлүүд маань амьтны тухай хууль зөрчил, ойн тухай хууль зөрчил, мөн ашигт малтмал
хууль бусаар хаах ийм зөрчлүүд түгээмэл гардаг. Улсын цэцэн хамгаалалтын газар нутагт энэ зөрчлүүдийг бүү гаргаасаа гэж сануулж хэлэх гэсэн. Энд учир нь юу гэхээр зэрэг зөрчлийн тухай хуулиар улсын цэцэн хамгаалалтын газарт гарсан зөрчил маань 500 мянга 3 сая гэсэн ийм хоёр зөрчлийн маш өндөр юм юутай болчихсон. Торгон хөлбөртэй болчихсон. Тэгээд дээр нь зөрчлийн хууль маань хуулиас гадна эрүүгийн хууль маань улсын цэцэн хамгаалалтын газарт гарсан гэдэг хүндрүүлэх нөхцлөөр эрүү өсдөг болчихсон учраас амьдралдаа битгий юм эрсдэлтэй алах юм ээрээ гэдгийг уриалгах гэсэн юм аа л гэж хэлээ. За өнөөдөр буюу 6 сарын 5-ны өдөр бол дэлхийн хүрээлэн буй орчныг хамгаалах өдөр болон дэлхийн байгаль орчныг хамгаалах өдөр гэсэн хоёр өдөр бол давцаж тохиож байгаа ийм өдөр байгаамаа. За 1972 оноос бол нэгдсэн үндэсний байгууллагын ерөнхий чуулганаас жил бүрийн 6 сарын 5-ны өдрийг бол дэлхийн байгаль хамгаалах өдөр болгон зарласан байгаа. За үүнээс хойш 72 оноос хойш одоо өнөө хүртэл жил бүрийн 6 сарын 5-ны өдөр бол дэлхийн нийтээр байгаль орчноо хамгаалах өдөр болгон одоо тэмдэглэж ирсэн байгаа. За мөн одоо хүрээлэн буй орчныг хамгаалах дэлхийн өдрөг бол одоо 1980-ад оноос эхлэн бас дэлхийн нийтээрээ бол хүн одоо оршин амьдарч байгаа хүрээлэн буй орчноо хамгаалах хүрээлэн буй орчны дороотлоос сэргийлэх ийм томоохон арга хэмжээнүүдийг зохион байгуулсаар одоо ирсэн байгаа. За ер нь бол Монгол улсын болон дэлхийн хэмжээнд зарласан байгаа байгаль орчин тэмдэглэлт өдрүүд бол жилд нэг 27-8 өдөр байдаг. За эдгээрийг бол дэлхийн нийтээрээ Монгол улс даяараа бол энэ өдрүүдийг тэмдэглэж ирсэн ийм ирсээр байгаамаа. За Баян-Онгор аймгийн байгаль орчны салбарын байгууллагуудын хувьд бол энэ 20 хэдэн тэмдэглэлт өдрүүдийг бол сар бүр одоо хувааж тэмдэглэж ирж байна. За энэ удаагийн байгаль хамгаалах өдрүүдийг бол их богдын тусгай хамгаалалтын газар зохион байгуулж ингэж ажиллаж байна. Энэ дээр бол нэлээдгүй ажил төлөвлөд ажиллаж байгаа болно. Бидний хүрээлэн буй орчин бол бидний амьдралын хэв маяг, зан чанар, үн цэн, ус болон газар нутгаа одоо яаж хэрэглэж байгаатай шууд холбоотой байдаг. За доктортой хувьд нь зөвхөн техник эдийн засгийн шийдлээс хамаарахгүй бидэнд ногоон эдийн засгийг бол бий болгохын тулд ногоон нийгмийн хэрэгтэй болж байгаа. За үүнийг бий болгохын тулд бид цогц арга хэмжээнүүдийг авах ёстой гэж үздэг. За энд болохоор зэрэг бидний одоо өдөр тутмын цаг тутамд ашиглаж хэрэглэж байгаа дадал хвшлээ өөрчлөх байгаль орчиндөө ээлтэй зөв дадал хвшлийг бол бий болгох ийм одоо арга ухаанд суралцах ийм одоо зөвлөдүүдийг бид нар бол одоо голчилж авч үзэж байгаа.